Монголын өргөн удам тал нутагт нүүдэлчин ард эртнээс нааш таван хошуу малан адгуулан өсгөж амьдралаа тэтгэж иржээ. Энэхүү Монгол газар морин хур хэмээх хөгжим үүсэн бий болжээ. Тэр хөгжмийн хамгийн дээд хэсэг нь морины толгойн хэлбэртэй учраас морин хуур гэж нэрийдэжээ. Чухам яагаад ийм хөгжим бий болсон болоо? Энэ талаар ийм нэгэн домог яриа байдгийг. Эртний үед Монголын удам талд Сүх гэдэг ядуу хончин хүү амьдарч байжээ. Сүх насан өндөр эмэг ээжийнхээ хамт хоёулахнан амьдардаг байж. Сүх томчуулын нэгэн адил ажилсаг хүү байлаа. Өглөө болгон эртлэн босож эмэг ээжтэй туслан унд цайгаан хийлцэж өгдөг байлаа. Дараа нь өргөн удам талыг туулан хонион хариулангаан дуулж явдаг байж. Сүх хүү багаас сайхан дуулдаг байсан болохоор айл хотлынхныхан урилгаар өргөлжил дуулж өгдөг байлаа. Сүхийн сайхан дуу хоолой өргөн удам талаар дамжин уул толгод ийг дамнан алсын алсад цуурайтан сонсогддог байжээ. Нэгэн өдөр ийм явдал болжээ. Алтан нараа алсад торойх уулын цаагуур алей хэдийнэ жаргаж эргэн тойрон нь аажмаар бүрэнхий болсон боловч Сүх хүү харж ирсэнгүй. Эмэг ээжийнх нь санаа зовж эхэллээ. Айл сайхалтынх нь ч гэсэн яасан болдоо гэцгэн гайхалтаж байлаа. Бүгдээрийн санаа зовнин сандралдаж байх үед Сүх нэг цагаан юм тэврээд харж ирлээ. Бүгдээрээ л дэрэгдэн очин бүчин авахад харин тэр нь эхээс дөнгөж төрсөн цагаан унага байлаа. Сүх нэмсгэлэнгэн харж явах замд унаголлоо. Хөл дээр нь тэнцэж чадахгүй байдаг чадлаараа босох гэж тэмүүлж байсан. Эргэн тойрныг харсан чинь хариулж яваа эзэн ч байхгүй, эхэн ч харагдахгүй байсан. Орхиод явчвал шүн чононд идүүлчихэж магадгүй гэж бодоод нааш навааж ирлээ гэж ярилаа. Өдөр хоног өнгөрсөөр л байлаа. Сүхийн халуун сэтгэлээрэн тэжээж өсгсөн цагаан унаг нь эсэн мэнд бойжиж том боллоо. Зүсэн цас шиг цагаан хинээж бодож санаагүй сайхан морь болон хувирчээ. Нэгэн үдэш ийм явдал боллоо. Унтаж байсан Сүх гинт сэрдэхийн чагнавал цагаан морьных нь уртаар янзгаах хоттой хондийнх нь өргөн айлддаг чимээ
сонсогдлоо. Сүх өсрөн босож гадагш харайн гарч хоньны хашаа руу яран хурч очивол нэгэн том чон хонь руу үсэрхийг завдан байлаа. Чонын өмнөөс залуу цагаан морин тулан самарч, тангарч, өшөглөж чонноос хоньдон байдаг чадлаараа хамгаалan байлаа. Сүх тэр чоныг хөөгөөд цагаан морныхон дэргэд түргэн харайн очивол бүхий л биенийх нь хөлс чихарч нойтон болсон нь чонтой нилээд удаан хүч үдсэн бололтой байлаа. Сүх тэр зур цагаан морныхон хөлсийн сайтар хусаад яг л агдуутэйгэн ярилцаж байгаа юм шиг. Чи сүргэн чонноос сайн хамгаалж өглөө. Цагаан морь минь үнэхээр их баярлалаа. Энүүнээс хойш би ямар ч үед чамтай дандаа хамт байх болно гэж байна. Сар өдөр нисэх мэт хурдлан өнгөрсөөр л байлаа. Нэгэн жилийн хавар тал нутаг даяар ойролцоох нутгийн захирагч ноён нутаг хушуундан хурдан морьд уралдуулахаар болж энэ наадамд морион төрүүлүүлсэн хүнийг энийг ч хамаагүй охинтойгон хоримлуулна гэсэн зар таржээ. Энэ мэдээг сонссон нутгийн ард олон сүхэд чи заавалжгүй цагаан морион унаад тэр хурдан морины уралдаанд нь оролцож үз гэж ядагчээ. Тэгээд сүх цагаан морин дамар доод өргөн талыг туулан морины уралдаан болох ноёны хотод хурж очижээ. Мордын уралдаан ч эхэллээ. Сайхан чирэг залуус нэгэн зэрэг ухасхийн ташуур өгөн гараанаас хурдлан гарлаа. Мордч нисэж байгаа юм шиг хурдлан давхисаар. Мордын төрүүч барианд дөхөхийн хэрдээс харавчлаж харуул хамгийн түрүүнд давхиж байгаа цагаан морь сүхийн унсан цагаан морь байлаа. Цагаан морийн хөө тасархай хурдалсаар төрүүлж ирлээ.
Тэр төрүүлсэн морины эзний нааш наваад ир. Гэх ноёны дуу хадлаа. Тэгтэл хурж ирсэн залуу нь ядуу норхой ховцтой хончин байхыг харсан ноёнтон ойхонтойгон хоримлуулна гэсэн амлалтаа бүр ор тас мартчихсан юм шиг. За яг уу чамд мөнгөн зоос 3-ыг өгье. Наад цагаан морин энд орхиод бошоо түргэн харь. Гэж сүх гайхан цог тусаж. Гүй ноёнтоо би морин уралдуулах гэж ирсэн болохоос зарах гэж ирээгүй юмсан гэсэнд ноён юу гинэ? Мо хончин хой тэнгэрийн бүргэдтэй тэрсэлдэн гинэ чи. Ай зарцнаар аад монавшагаан чирч гаргаад өгтлэн цохь гэж ноёныг хачин ухаа бархирахад зарцнаар нь гүйлдэн ирж сүхийг барьж аваад л нэвширтэл нь нүдэжээ. Сүх маш ихээр зодуулж өшигчүүлэн арай гэж амь голтой юм гэртэн харж ирлээ. Дотны нөхдөөрөө дэмнүүлэн арай гэж гэртэн харж ирсэн сүхийн бие нийл шарах хөхн яц болсон байлаа. Эмэгээж нь байдаг чадлаараа асарч сойлж өргөсний хүчинд хэдэн өдрийн дараа бие нь овоо танхирлээ. Гэсэн хэдий ч цагаан морин ноёнтонд улаалгасан гоник нь сэтгэлээс нь арилахгүй л байлаа. Цагаан морин яаж угаавлагж үргэлж бодож байлаа. Цагаан морин яасан болоо? Гайхалтай сайхан морийг гартан оруулсан ноёнтон үнэндээ сэтгэл хангалуун байлаа. Тэрхэн зор цагаан морин ер нь бусдад үзүүлэн гайхуулж баярхахаар санагдаж. Тэгээд нэг өдөр ноён олон зочин гийчин урж найр наадам хийжээ. Найрын дундуур ноёнтон цагаан мориндоо мордоод бүгдэд гайхуулан үзүүлэхээр боллоо. Зарц наран цагаан морийг хөтлөн ирэхэд ноёнтон мориндоо мордог тэр агшинд цагаан морь огл өсрөн булгихад ноёнтон газарт өнгөрөн унлаа. Цагаан морь цулгууран алдуулан шувт татан орилолдон шуугилдах олны дундуур салхи шиг хурдлан давхин одлоо. Ноёнтон босох гэж хөдөлж яданган цэрмуацыг одоохон барьж ир баригдахгүй болов харж арих гэж байдаг чадлаараа барьhiрлаа. Зарц нар хойноос нь нэхэн хөөсөнч цагаан морь ерөөсөн гүйцэгдэхгүй хурдалсаар л байлаа. Тэгтэн зарц нар араас нь ном сумаар харваж гарлаа. Сум шунгэн нисэн ирж цагаан морины нуруунд араасаа нь цогдлоо. Гэвч цагаан морь улам хурдлан барьсаар л байлаа.
Тэр өдрийн үдэш сүхийг унтахаар хэвдэх гэж байтал гэнт гадаа ямар нэгэн чимээ гарлаа. Хай гэж чимээ өгөн ашгартал ямар ч хариу алга. Тэгтэл гэрийн үл мэдгхэн шөргөж байгаа чимээл үе гарах шиг болжээ. Гадаа бараа харахаар гарсан нэмэг ээж нь уулга алдан хүүе чинь цагаан мар маань гүч манай цагаан мар хүрээд ирсэн байна шүү дээ гэж хашгирчээ. Сүх босон гараж гүн гарлаа. Гарч үзвэл үнэхээр цагаан мар нь ирж гисэн зогсож байлаа. Гэвч биеинд нь хэд хэдэн сум зогдоостой хөлсөн давлан урсаж байлаа. Цагаан морь нь хүнд шар хавсан чигээр нь давхсаар хайртай эзэндэн сүхдэн харж иржээ. Сүх шүдэн цун байж цагаан морьныхон биеинд зогдсон сумнуудыг авч хаялаа. Цус нь садран мурслаа. Цагаан морь минь битгий үхээчтэй. Миний цагаан морь минь битгий үхээчтэй. Гэвч цагаан морь нь сулдсаар л байлаа. Анисгаан улам суларсаар нүднийхэн гал бүүдийсээр тэгсээр маргааш өдөр нь цагаан морь нь нүд анчээ. Харуусл гунигт автсан сүх хэдэн орой унтч чадсангүй. Гэтэл арай гэж нэг зүрмгэлсэн үдэш хайртай цагаан морин цүүдлээ. Сүхэ цагаан морьныхон магнаг илбэхэд морин өөрт нь налан эрхлэх шиг болсноо сүхэд ингэж хэлэв. Чи ингэж их гониж годрохын хэрэггүй. Тэгж байхын орондоо миний яс, арьс, шүрмэс хялгасаар хөгжим хийгээрэй. Тэгхийн бол би хизээ ямагт чиний дэргэд байх болно шүү дээ гэж. Сүхэ зүүднээсэн ангиж ирж сорингүүтэн шуудхан л тэрхүү хөгжмөн урлаж хийж эхэллээ. Цагаан морин зүүдэнд нь ирж хэлж өгсөн ясаар сайн морьныхон яс, арьс, шүрмэс хялгасыг аваад ням байлан хийсээр урлсаар хөгжим бэлэн боллоо. Энэ бол морин хуур хөгжим байлаа. Тэрнээс хойш сүх хаашаа ч явсан морин хуурaan л авч явна. Морин хуурaan тоглох болгонд эрх хүний нөхөр өмгөд үшиг эмээлт сайн морины хаан тухай цагаан морин дам мордоод өргөн удам тал нутгаараа давхиж явснаа дурсан санана. Сүхэд
цагаан морин үргэлжил дэрэгдэн байгаа юм шиг санагдана. Тийм үед хөгжмийнх нь аялгау улам сайхнаар дуурсан эгшиглэж сонсон хүн бүхний сэтгэлийг улам ихээр хөдлөгөн баясгадаг байлаа. Тэр цагаас хойш сүхэн хийсэн морин хуур өргөн удам Монгол нутагт яар түгэн тархаж нүүдэлж малчад өдөш орой боломгдсон нэгний дэн цугларан морин хуурынхан гайхалтай сайхан аялгау эгшгийг сонсон баясаж алжаал юуган умартан амар тайван жарган суудаг болжээ.